Hi guys. Өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ. Миний цүнхэнд юу юу байдгийг вэ гэж үзнэ. Бас жоохон хурдан шүү. За, яг энэ математикийн шар ном гарч ирж байна. Математикийн сурах гарч ирж байна. And дэвтэр нь энд байна. Хураачсаа. За, яг тэгээд пенал гарч ирж байна. Монгол хэлний сурах гарч ирж байна. Энэ дотроо дэвтэртэйгээ. За, хавтас гарч ирж байна. Дотор нь ямар ч юм дотор нь нэвтрүүлэг байхгүй. За, тэгээд ийм альбом хий зургийн дэвтэр гарч ирж байна. Өнөөдөр манай зургийн хичээл орно. За, яг тэгээд дүрслэх урлагийн маань юу гарч ирж байна? Ном дэвтэр. Ном дэвтрийн ном гарч ирж байна. За, энэ тэгээ цүнхэндээ буцаагаад хийя. Яг манай ангийн хичээл өдөр ордог. Манайхаа Оо, пеналаа бас хийх юм бол. Манайхаа ямар учиртай үг юм болсон. За, за одоо энийг үзье. Их төвний манай гарч ирж байна. За, тэгээд дотор нь бусрын юм гарч ирж байна. Албан бусрын маань сүс явж байгаа. Их тав маань гарч ирж байна. Угаачихсан хоёулангийн. За. Дөнгөж зурагтлаа. Би дөнгөж сая харсан. Зурагтаа унтраасуу унтраачсан мэсүү зогсоосон юм лөө. Тэ зогсоосон юм байна. Яг. За, тэгэнгүүтээ одоо бус гарч ирж байна. Алчуур гарч ирж байна. Тэгээ ханцуйвч гарч ирж байна. За, миний бичлэгийг үзсэн та нарт баярлалаа. Subscribe болон like дарахаа битгий мартаарай. Bye.